Номин айл дур дөрөвдөг өдөр Арохонгийн випашна бэслэлийн дөрөвдөг өдрөнд ордоло. Одоо 6 өдөр бэслэх хөлдлөө. Өнөөдрийн дөрөвдөг өдрөв випашна бэслэдэхилж байгаагийн хувьд илүү чухал өдөр байгаа юм. Өнгөрсөн 3 өдөр таа бохон випашна бэслэгл болно. Панигийн талбарт орох бэлтгэл хийж байгаа юм. Үлдсэн 6 өдөр таа бохон хичээнгүй ажиллах хэрэгтэй богод эдгээр өдрөн эн бэлслэглийг эзэмшгэд маш чухал байх болно. Бэлслэглийн маш олон янзын арга байдаг боловч эн бэлсэлэм өөрингээ сэн онцлогтаа. Зарим бэлслэглийн арга нь ямар нэгэн ном шүстэр хийгээд хэн нэгэн гігантын сууд хүний зэргийг давтганч би. Үүний дахин дахин давцаравал сэтгэлд нэгэн өсвөр болж төвлөрдөг. Энэ санхэр мөн түнжлэн хэн нэгний нэр Ямар нэгэн өг таринд зэргийг сэтгэлд дахин дахин давцнаар ч сэтгэл төрдлөрдөг. Бас аль нэгэн сагус, тэнгэрийн болон хэн нэгэн сууд тууны дөрсхөргий төсөөлөн тэр төсөөллийг дахин дахин давцар байхan бол сэтгэлд нэгэн утцурт болдог. Энэ ч гэсэн сайн хэрэг. Хэрэг сэтгэлээ төвлөрүүлж гүйтолур нь нүгэлтм үүлэх биш бол таны төвлөрсөн сэтгэлийн өнгөн хэцийг тодорхой хэмжээний өвчл буй болж бо та анзаарх болно маш чухал сэтгэл зүйн төвлөрөл нь тодорхой хэмжээний гүнд нэвтрэх боловч сэтгэлийн гүнд хүрч чаддаггүй юм. Синжлэх хоаны хэллгээр мэдрэхүй хэмээх сэтгэлийн өнгөн хэсэгт ямар нэгэн үгт харин давтах, төсөөлөн бодох зэрэг бясалгал хийдэг үед идэвх таажилдаг. Энэ нь таны сэтгэлийн гүнд хүргэдэггүй богод бидний хэр бүрдэг нэсвансын өөр өөр ха стрессийн давргын сэтгэлийн гүнд байдаг вэ? Тэр хэр бүрдийн несвансууд маш гүн гүнзгий үндэстэй байгаад тэр нь асар хурдан өсөж төлдждэг. Хэдийгээр та энэхэр бүрдийн несвансын өнгөн хэсгийн аль нэг мочроо альслуулах бигий авч айлаа гэхэд өг үндсэн хэвэрүүлдэх болно. Өг үндсэн хэр их удаан байна дахиад л соёолно. Дахиад л соёолох юм бол төдөлдлгүй дахиад л ууна гэсг юм. Тэхэр та хэр бүрдийн несвансаа ангижрааг үг гэж ойлгож болно. Эн бол Сидхарт Готум химех бурхны нээлт байсан юм. Готум өвдөлт тэрээр ямар ч өөрийнхөө сэтгэлийн хэр бүртгийг нэсвансыг бүгэнсээр нь бүрэн авч хаяхгүй юм бол дэгэрэл хөрөхгүй гэдгийг ухаарсан бэлээ. Тэрээр үүнийг л үлдэнг гэгэрж энэрэл хайр ачлалын сэтгэлээр бусд төвэн дэлрүүлж хэглсэн. Өнөөдөр та бүхэн энэ омыг хүртэг буян юролтой ачаа. Та бүхний ихэнх нь Вепашна бэлслийг анх удаа хийж байгаа билээ. Өөрөр хэлбэл та бүхнийхэн нумын ганг мөрөн буюу униний ганг мөрөнд анх удаа амбуч үзлээ. Өнөөдрийн хүртэл та бүхэн мэдээ орсносоо хойш гадаад өртөнцийг харж, гадаад өртөнцийн бүх зүйлийг таньд ховд хамгийн чухал зүйл байсаар ирсэн. Харин дотоод өртөнд чухам юу болж байгааг хязэрч анзаарч байгаагүй. Хэдийгээр мэдээг оролдонод нүдэ аниад суусан ч гэсэн монол гаднах хэвэл болон өөрийнхөө уншсан сонссон харсан зүйлийг л төсөөлөн бодож байсан та хээжээд бодит байдлыг байгаагаар ан ажиглан харж байгаагүй бодит байдал гэдэг нь энэ л биеийн дотор төр өөрчлөгдөж байгаа өөрчлөлтүүд юм а бидний бие дээр чигээр хувиран өөрчлөгдөхгүй зүйл огт байхгүй бүх юм хувиран өөрчлөгддөг гэдгийг байгаагаар мэдхин үнэхээр их ач тустай одоо та бүхэн үүнийг биеийнхээ хэмжээнд мэдэрч хэллээ. Тэр үеийн хилэн бурхан багш нитчэн хаягата сатиг хэмээн галтсан байдаг. Сатигийн мэдрэхүй, мэдхүй гэсүү юм. Таны мэдхүй нитчэн буюу цаг үргэлжэд хаягад ба буюу биеийнхээ төвшөнд байх ёстой гэсүгэ. Та бүхэн хамгийн анхаарал хандуулан агшнаас агшин дүүсгүн нэгийг мэдрэх их сурч хэллээ. Дараа хожим энэ бясалгал улам бүр дадлагчрах тусам таны өдртдмын амьдралд юуж тохиолдож байсан дотооддох бодит үнэнтайгаа холбогдсон холбоог алдахгүй байх болно. Тэгсэн тохиолдолд таны сэтгэл ямагт тэнцвэртэй байж чаддаг. Одоо яг энэ төвшөнд аль байвныг бодитоор мэдэрхийг л сурах хэрэгтэй. Бурхан Багшийн үеийн эртхийн гэлэнд Ведна гэдгийг хэргэлдэг байжээ ведна гэдэг энэ мэдрэмж гисэн утга та энэ нь дахин дахин давтан төсөөлөх биш юм а энэ нь таны боддоор мэдэрч буй өннө мэдрэмж юм а үүнийг ведна гэдэг дэгээд та бүхэн толгооноосоо хөл хүртэл өннийг ажиглан авч бодит илэрх мэдрэмжийг мэдэрч хэлсэн билээ хамгийн гол биеийн хөдвшөндэй мэдрэмжийг мэдэх энэ л гол зүйлийг мартахгүй байх хэрэгтэй та зөвхөн эхний алхамыг ил тавила. Меслэгч таас эмслэглэний талаар байнга шахам асуудаг хэдгэдэн асуулт байдаг. Магадгүй таны сэтгэлдэжсэн энэ асуулт байж болох юм а. Тэхэр одоо үнийг авч үзье. Дахин дахин гард нэг асуулт бол би яагаад анхаарлаа толгоноос хөл хүртэл хандуулан явах ууста юм бэ? Анхаарлаа явуулахгүй байгаа ч гэсэн энэ тэнд юу болж байгааг би мэдэрч чаддаг. Тэгэж яагаад тэгж явуулах ёстаа гэж та хэлэхдээ ямар ч сонголтгүй ажиглалт хийсэн. Тэгээт ч бүхэн болдгоро болж байгааг би ажиглаж байна. Тэгэхээр яагаад сонгож байгаа юм шиг анхаарлаа нэгжигд явуулах ёстаа гэж энэ болов унхэр зү асуулт. Гэхдээ яагаад ийм их анхаарлаа хандуулах явуулах ёстаг сайн ойлгоораа. Эм бол цан үл төдий зүйл биш. Өөр ингэсэн учир шалтгаан өндвэй. Хэрэв та анхаарлаа хандуулан явахгүй юм бол биеийн чахан ихтэй өвсөх, энгийн бархтаа мэдрэмж рүү анхаарал тань үсчих болно. Тэгээд л хаанахтэй хүчтэй мэдрэмж үслээ гэхэд таны анхаарал тийшээ өсрөн очно. Энгийнээр та зөвхөн энгийн бархтаа мэдрэмжүүдийг л мэдэрч биеийн бусад хэсгүүд үлдэж хоцрох болно. Та тэдний хязээж мэдрэхгүй, ажиглахгүй байх юм бол тэнд байгаа нарийн мэдрэмжүүдийг метр х боломжийг алдна гэсэн үг юм. Инженер та зөвхөн энгийн багт мэдрэмжүүдийг хэмэрч сэтгэл таньд хийсэн хурц мэдрэмтгий bus байг болноо. Биийн бусад нарийн мэдрэмжүүдийг мэдэрч чадахгүй болно. Яагаад гэвэл та зөвхөн энгийн багт мэдрэмжүүдийг л гол болгож байгаа юм байна. Иймээс анхаарлаа хандуулах явхан маш чухал байгаа юм. Өөр бас нэгэн чухал шалтгаан бол эмбэлслэглэлийн аргаа цаашин ахитатсам зарим нэг зөксөлуудаар дамжих богод эдгэр зөксөлийн нэг нь маш чухал тэр нь юувэ гэвэл биеийн бүхэл хэсгээр мэдрэмж мэдрэх явдал юм аа биеийн бүхэл хэсэг акшн тутам ямар нэгэн мэдрэмжтэй байдаг ам байгаа газар бүхэн мэдрэмж байх ёстой богод тэр бүхэн өөрийнхөө сэтгэлийг мэдрэмтгий улам бүр мэдрэмтгий хурц болгох хэрэгтэй Хэрвдэхүү бол би энэ бүхсгэр мэдрэмж мэдрэх боломжгүй болох ба энэ тохол зөксөлийг алдах баг боод алдахгүй тулд иин хүү анхаарал хандуулан явж байгаа билээ. Өөр нэгэн асуулт бол хэр бид анхаарал хандуулан явах хэстэй юм бол яагаад энэ дестраалаар явах ёстой юм бэ гэх асуулт толгардаг. Яагаад дестраалаар явах аа бэ үлдэ. Хэрвээ өөрт чин таалагдсан ямар нэгэн дестраалал горь байгаа бол түүнийхэ дагуу ажиглаж болно гэвч тэрэлт дэстрааллаа алдахгүй байх хэрэгтэй. Учир нь биеийн тодорхой хэсгийг мэдрэхгүй өнгөрөх магадлалтай. Биеийн аль хэсгийг ажиллахгүй үлдээж болохгүй учраас ямар нэгэн гормины дагу хатуу чанд явах нь маш чухал байгаа юм. Өөр бас нэгэн чухал асуудал намааг яг энэ дэстраалын дагуу явж байтал миний ажиглаад явсан болон ажиглаж амжаагүй байгаа газар маш бүдүүн, хүчтэй мэдрэмж гарч ирх юм тэгэхэр би дээшээ өсрөөд очиж болох уу гэх асуулт байдаг. Үгүй энгэж хэрэгвч болохгүй. Хэрвээ ингэвэл дахиад л ямар нэгэн хүчтэй мэдрэмж айс өөр нэг мэдрэмжийн зүг биеийн аль нэг хэсгээс биеийн өөр нэг хэсэг рүү ямарч горимгүй явна гэсүү юм. Инженер биеийн олон хэсгийг орхиж нарийн мэдрэмжийг мэдрэхгүй өнгөрнөө гэсүү юм. Инженери та эмбэстэглийн маш цогөл хэсэг болох нарийн мэдрэмжийг мэдэрч чадахгүй болно гэсэн үг. Маш олон жил анги мэдрэмжийн мэдрэн бяцлаж байгаа хүмүүсээ би мэдвэ хүлээ. Олон жил бяцлагсан ч гэсэн тэд нарийнас нарийн мэдрэмжийг мэдрэх шатнд хүрэх шат агуу байдаг. Бидний бүхэл бие бай. калапа буюу өчүүхэн жижиг атом молекулатаас бүрдсэн байдаг. Тэдгээр эдсүүдэн долгионоос уур юуч биш юм. Тэгэхээр бидний биеийн биецгэс зөвхөн долгион, долгионы урсгал юм а. Материалын өртөнд цэн бід зүл гэж өгөө бөгөөд Бүх юм долгион байдаг. Орчин үеийн шинжлэх ухаан гэсэн үнийг баталдаг. Бурхан багшч гсэн бүх өртөнд зөвхөн долгион, долгионы урсал хэмээн айлцсан байдаг. Тэр бэр үнийг өөрийнхөө туршлагаараа олж мэдээд түүнийг үгээр илэр хэлж байгааны юм. Харин эрдэмтэд үнийг оюун ухааныхаа төвшөнд ойлгож байгаа юм. Энэ бол орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдийн муулах гэггүй. Тэд хүн төрлөختөнд хэрэгтэй маш олон зүйлийг нээсэн. Гэхдээ та бүхэн байгалийн дүгэмил хуулийн гүнд нь хүрч ойлгохгүй. Байгалийн дүгэмил хуулийг өөрийн туршлагаараа мэдрэх хэрэгтэй. Энгийн тулд биеийн төвшөнд болж байгаа бүхнийг мэдрэх нь маш чухал бага юм. Энгийн багатай хүчтэй мэдрэмжүүдийг ажигласнаар та байгалийн дүгэмил хуулийн гүнд нь хүрч мэдрэх боломжгүй. Тийм болохоор анхаарлаа дистралийн дагуу Горми дагуу ханд дуулахын зайлшгүй хэрв анхаарал хандулаад өнгөрсөн газар ямар нэгэн хүчтэй мэдрэмж ийвэл оч гисэн түүн дээд анхаарал хандуулахгүй цааш нь явах хэрэгтэй хэрв дараагийн эргэлтээр ирэх үед нөгөө мэдрэмж байсаар байхын бол түүнийг ажилд хэрв байхгүй бол тэрлэгз цааш нь гормийн хаа дагуу явсаар байгаара зарим хүн толгоноос хөл хүртэл явход хичнээн их цаа ордог вэ гэж асуудаг Яг тодорхойлсон хугацаа байдаггүй. Яг энэ үед хэтэрхий хурдтай явж, нэг хэн амсгал авах хооронд толгоноос сүлгürtөл явах юм бол та их хэмжээний гадрын ажглалгүй өнгөрөх аюултай. Мун хэтэрхий удаан явах юм бол толгоноос сүлгürtөл хэдэн ч цаг зарцуулж магадгүй. Англиснэр таны сэтгэл залгаж цаашид бяцлах харахгүй болно. Иймээс төв замыг хэрхэнлэх хэрэгтэй? Тэм учраас би нэг тойроход артминэтл хангалттай өнөөс багзэрэг урт байсанч болно зарим хүмүүс нэг удаа ажиглахта хэдий хэр хэмжээний газрыг ажиглах ёстой вэ гэж асуудаг дөнгөж эхэлж байгаа таны хувьд 5-10 см хэмжээтэй байвал хангалттай хэрв таны сэтгэл хэдрхий мэдрэмтгий босгүй аль эсвэл нарийн мэдрэмтгий байж байгаа тухайн үед хэдрхий бүдүүн баг болж юуч мэдэрч чадахгүй болвол Нари метрмжийг метрэх боломжгүй болход ч толгойг бөгөлд нь нүрийг бөгөлд нь зээжийг бөгөлд нь хэвлийг бөгөлд нь гэх мэтэр их хэмжээний газрыг ажиглан харах хэрэгтэй. Энэ метр хичээл оролцор байвал бием бүх хэсэгт нэдрмжилэрх болно. Англиснаар явандаа сэтгэл хурцволж маш бага нарийн метрмжийг чсэн метрэх болно. Ингийн тулд маш төвчээрдэ хичээнгүү ажиллах хэрэгтэй. Зарим хүмүүс бид зөвхөн биеийн өнгөн хэсгийн мэдрэмжийг мэдрэх гад нь биеийн дотоод хэсгийг мэдэрч болох уу гэж асуудаг. Яг энэ үед энэ бислэглэр бислгаж байгаа та бүхэн зөвхөн өнгөн хэсгийн мэдрэмжээр л ажиллах нь зүйтэй. 10 өдрийн дотор магадгүй та бүхэн биеийн дотоод хэсэг рүү зөсөн нэвтэрч орох боломжтой болж болох юм аа. Биеийн гадна дотноог мэдрэмж мэдрэх боломжтой боловч одоохондоо хэрэггүй. Юунийг өмнөс сэтгэлээ хурц мэдрэмтгий болгож сэтгэлийн өнгөн хэсгийн мэдрэмжийг мэдэрдэг болохэрэгтэй мэдээж зарим хүмүүс биеийн гадна татнгуй мэдрэмжийг мэдэрч болох юм зарим бясалгалт энтэ таллар надад өгүүлж байдаг үүнд буруу зүлгэж огтхон ч үгүй ямар нэгэн зүйл болж байвал боолж ил байг харин энэ үед аль болох биеийн өнгөн хэсэгт ажиллах нь зөв таа мэдрэмж гэж юу болохыг сайн ойлгох нь маш чухал Хэрэгта мэдрэмж гэдэг зүйлийг сайн ойлгоогүй байгаа бол ямар нэгэн зүйлийг ирж эр хааж эргэлзээнд орж болох юм аа. Энэ бол маш энгийн зүйл. Бийн хэмжээнд мэдрэгдэж байгаа бүхэн мэдрэмж гэдгийг би дахин дахин өгүүлж байгаа билээ. Хэрэгта халууныг мэдэрж байгаа бол халуун гэдэг чинь нэг мэдрэмж. Хэрэгта хөlrж байгаа бол эн чин ч гэсэн бас нэг мэдрэмж. Мун төөнчлөнт цоглох, лугшах, чичрэх, жимчиг нэг гүндриг ихмэд бийнт мэдрэгдэж байгаа юм бүхэн мэдрэмж юм аа энэ мэдэр тайлбарлаад байсан ч ярим нэгэн хүн үүнийг ойлгодоггүй энэ нь тун харамсалтай зарим нэгэн ямар нэгэн онцгой зүйлийг хайж би ямарч мэдрэмж мэдэрсэнгүй гэж хэлэх нь байдаг маргааш багш нь таныг шалгаж мэдрэмж мэдэрч байна уу гэж асуув тэгвэл хин нэг нь үгүй ямарч мэдрэмж мэдэрсэнгүй гэгэн тэгэд нөгөө багш Некст агентур суудлаа өөрчлөлгүй сууж чадсан уу гэж асууход үгүй маш олон удаа өөрчлөлсэн яагаад гэхэд маш их өвдөж байна гэж хариулдаа маш их өвдөж байна мөртлөө ямар ч мэдрэмж байхгүй гэх өвдөлтөөс илүү хүчтэй мэдрэмж гээд байдаггүй зарим бяслагчад ямар ч мэдрэмж мэдрээгүй гэж хэлдэг учрантэд ямар нэгэн гайхалтай юм ирж хаагад байгаа юм үгэн би энэ бясалгал сайхан чаргал мэдрэхэж ирсэн Гэтэл энэ өвчин ямар хэрэгтэй юм бэ? Би энэ өвчнийг ажиллах гэж ирээгүй. Надад удрд нь өвчин хан алттай байсан. Би үүний төлөө яах гэж энэ дэрх юм бэ хэмээн уцаардаг. Ямар нэг юм ирж хайгдаг бол өнөхөр хэцүү асуудал. Энэ явдал ана пана гэн ойдчихсан гэдэг. 2 дах болон 3 дах өдөр энэ хэссэгт хамарын доод тал дээдрүүлийн дээд хэсэгт ямар нэг юм мэдрэмж байна уу гэж асууход хамарын доод хэсэг өврснээ. Ямарч мэдрэмж алга гинэ? Коочи сая хамраа өрдгөн яаж байгаа юм бэ гэхэд өөө зүгээр захтана гэж хариулдаа. Энэ хүний хөв захтана гэдэг бол мэдрэмж биш ачаа. Өөрөөр хэлбэл ямар нэг юм ирж хагаад байна гэсэн үг юм. Энэ мэдчилн зарим нэг нь койн когаа миний биэнд энд тентхүү өвдөж халаад, хөлрөөд, дараад, чимчигнээд байсан. Гэхдээ ямарч мэдрэмж мэдгэтсэнгүүхэн ч. Энэ бүхэн түүний хувьд мэдрэмж биш гэдэг нь тэр хүн ямар нэгэн онцлог зүйлийг ирж хаагад байгааг харуулж байгаа юм. Би нэгin наазиха ядлыг байнга санаж авдаг юм. Нэг л олон жилийн өмнө би анх удаа энэ бяцхал сууж билээ. Эхэндээ хэзүүл байсан. Хоёр дахь өдөр би юм аимхилээд энэ бол надад хэрэггүй юм байна. Би бол муу муухай сэтгэлд 8 жилийн хүний дундаас ирсэн энэ бяцхал бол багш профессор Гихметийн энгийн сан хүмүүстэрэгтэй юм байна. Би цааш нь бяцхал чадахгүй хэмин. Ууч тарцабд аж байла. Миний өсөж хүмөөтсөн урчин шал өөр байсан учир энэ хүмүүс юу хийгээд байгаа юм бол бүтэгч төнгөр хаан байнаа. Хөөрхий бүтэгч төнгэрийн сургийн тал. Энэ хүмүүс ирнэ юу ярьцгаагаад байгаа юм бол энэ яасан сонин бислэл байх юм гэдгийг мэдэхэд наддадч төрж байсан. Би өөр ямар нэг юмэрч хайж байсан учир хоёр дахь өдөр зохдах гэж байла. Гэтэл нэгэн буйнт амигт надд ганцхан өдр хараад үз. Тэгээд чи сайн бэлсгэл байгаа шүү дээ. Да, Багшийнхаа хэлснээр зөвхөн ажиглал оролдоод үзгийвэл тэгээд л би уйдсан юм. Би тэр эмэгтэйд маш их талархаж авдаг. Тэр хүн байгаагүй бол би энэ сайхан бэлсглалаас энэ номос ангид багваач. Тэгээд тэр бэлсгал дуустал суулсан юм. Энэ бэлсгал цугаад гасан хэн боловч ихэд баясан хөөрж гэр бүлийнхэн найз нөхөдөө чи юуныг оролдоод үз үнхээр сайхан шүү таач үсэн үнийг оролдоод үз энэ бэлсэл цуугаад надад маш их өөрчлөлт гарлаа тандж гэсэн тех болно гэж хэлдэг тэрнээс хойш маш олон найс нөхдөт маань энэ бэлсэл суугаасан бэлэ надад нэгэн байн найз байлаа маш баян гэхээр л тэр хүн хичнээн зовлонтой хүн бэ гэдэг нь ойлгомжтой гэхдээ худалдаа наамаа хийдэг бүх хүн зовлонтой муу хэрэг хийдэг хүн гэж байгаа юм биш Харин тань ганц мөнгө их шуналттай бүх үчер байгаа юм. Яагаад гэвэл би энэ бүхнийг биээр тулсан бөгөөд дүүний зовлон гэж юу болохыг маш сайн мэддэг байлаа. Би тэрл зовлонгоос ангижirж байсан учир найздаа чийчсэн суугаад өргөж зовлж үйлээ. Гэтэл найз маань чиний толгой өвдөвдөг болохоор бясалгал цуусан биз. Миний толгой өвдөггүй болохоор би тийш очиж яах юм бай гэд зөвшөөрөөгүй. Өнөндө тэр миний толоон өвчтэй зүл өвчнд нэрвцсэн байснаа тэр данч ойлгоогүй байлаа. Түнийг би бүтэн хахасч ил ядгсан юм. Эцэст нь тэр бясалгал сууж эхний 2-3 өдрийг яаж ийж байгааг өнгөрөөлөө. 4-р өдөр вебашны бясалгал ахилсан, 5-р өдөр бүх бясалгч багш явж салгадаг байлаа. Тэрдөө бясалгч гөр тоссоо та жижигхэн бясалгалын өрөөтөө хорштой байсан юм. Бэрэм хэл ойлгодоггүй энэ тгэгчүүдэд завр өгөхтөө Багшнама да гол잡т өвлө. Тэгэд миний найз энэ бялхж байсан өрөөнд очиход ямар мэдрэмж мэдрэгдэж байна гэж асуухад ямарч мэдрэмж алга гэвэл. Юу ч алга гэсэн муу толтой төрэр маши их халууцаж замцад тайла тавьчихсан байла. Чи хөлөрсөн байх шүү дээ гэхэд тэмэ энэ жижиг өрөөнд маши халуун болохоор би их хөлөрч байна гэдэг бага. Тэгэхэд багш тэгвэл чи наад халуунаа ажигла хөлөрч байгаагаа ажигла гэхэд найз минь надруу Гаран багшроо хараад халууныг ажиглагнаа. Би энэ халууныг энэ өлсийг ажилах гэж ирсэн гэж үү? Та юу яриад байна аа гээлээ. Багшроодын энэ бол бяцлаглын арга. Өнөөдрийн хүртэл чи мэдрэмж хариу өгдлээ хийдэг байсан. Одоо чи ажиглаж сурах хэрэгтэй гэхэд тэрэр хүлэээн зөвшөөрлгүй. Би энд дээтэнгэр сайх уусыг бяцлагсан бол баярлах байлаа. Мон бурхны ээлж, буддын дүргийг бяцлагсан бол бац чаахв. Энэ халууныг ажил гэдэг чинь ямар хэрэгтэй юм бэ химээ? онцоо төлсээр байла. Өдөр болгон очиж бяцлагалын аргыг тайлбарласан. Ямар нэгэн мэдрэмж мэддэгдэж байна уу гэхэд онцгийн юм гэж хариулдаг байла. Онцгийн юм гэсээр ямар нэгэн онцгой зүйлийг ярил хийж байсан юм. Би харамсаж байла. Машиг хичээл зүтгэл гаргаж ирсэн дээр ямар нэгэн онцгой юм ярил хийлцээрэ 10 өдриг димингөрөлсөн юм а. Төвний биецгэс үнэн байдлаар хэлж байсан боловч тэрээр түүнийгээ стон түүний зилөө онцгой юм хэрэгтэй гэсээр загийг дими өнгрөөсөн билээ. Түүнээс хош маш олон хүн эмгэлд сууж суусан хүм болгоон ийм сайхан боллоо. Тэн сайхан боллоо гэцгээхэд ямар нэгэн алдаа хийснээ ойлгож дахиад нэг оролдод үзээ. Надад дахиад нэг боломж олгооч. Танаа багш намаг авахгүй байх чийгүй гадаг. Хэрвээ өдө нараа халууныг метр гэвэл би халууныг л ажиглан өөр юу ч хийхгүй гэжвэл тэрээр дахин бяцлал зууж энэ бяцлалыг маш сайн эзэмшсэн бэлэ. Хэрвээ та ямар нэгэн онцгой зүйлэр илжилж байгаа бол professional бяцлалыг хийж чадахгүй байна гэсэн үг. Professional бол ята бод боё энэ акшны бодит үнэн. Энэ акшн болж байгаа бодит үнэн нэг метр хэвдэл юм а. Хэрвээ та үүнийг ойлгох юм бол та урагшил савах болно харин та үүсэн буй болж байгаа зүйлийг огоорн тэнд байхгүй зүйлийг эрэлхийлэх юм бол вепаршна бяцлагалыг хийж чадахгүй байна гэсэн үг. Тийм болохоор бие болон биецгцийн төв шинд мэдэгдэж байгаа бүхэн мэдрэмж гэдгийг та, ямарч сансаар байгаараа. Тааламжтай тааламжгүй энгийн нарийн ямарч байлаа гэсэн та зөвхөн ажиглал. Энх хэл юм бол та үүргээ гүйцэтгэж байгаа хэрэг богод үйлснийг нь номонд даатгаж орхи. Хөлөөс толгоо хүртэл ажиглан явахдаа би энэ аль нэгэн хэсэгт мэдрэмж мэдрэгдэхгүй байдал төрсэн байж болно. Өмнө нь тань ховд биеийн тухайн хэсэгт мэдрэмж байхгүй харин хоосон байгаа мэд санагдаж болох бол учраас бидний биед ямар ч хоосон газар үгүй билээ. Мэдрэмж хасаагүй байгаа. Харин танысэтгэл мэдрэмтгий бус байгаа учраас тухайн хэсэгт үүсэх нарийн мэдрэмжийг мэдэрч чадахгүй байгаа юм а. Тэгм учраас Медрэмжүү юм шиг санагдаж байгаа хэрэг заа яахав медрэмжгүй гэд бодожчих энэ бол энэ агшины бодлон юм яг тэр газар тайван тэгш хэм болон сэтгэлээр хэзэг ханзуур ажиллаад үз хамгийн гол нь тэгш хэм болон байх ёстой юм хэрв та тэгш хэм болон оршиж чадвал энэ бэлсэл танд тусал чадна харин ямарч медрэмж медрэгдэхгүй харанхуу хэсэгт нэг мүнөц цогсоод надад ямарч медрэмж медрэгдэхгүй байна надад Медрэмж хэрэгтэй хэмээн хүсэл шунлыг дөрүүлж өн дараагийн удаа дай хадл надад медрэмж хэрэгтэй байна надад медрэмж хэрэгтэй байна харааж 5 минут 8 минут ажиглала одоо болтол медрэмж медрэгдэхгүй байна гэж хэрхэвч болохгүй энэ медэр хүсэл шунлыг төрүүлэх аваас сэтгэлийн тань тэгшэм тэг болон байдал алдагдж тэнцвэрээ алдна тэнцвэрээ алдсан сэтгэл медрэмдгийг ус болдог ингэснээр нарийн медрэмжэй Оخت мэдэрч чадахгүй байла. Эмээс хамгийн жоглонд тэгш амолоон орших явад л юм. Хүслийн сэтгэл төрүүлэхгүй байлаач хараад энэ хархуу газар одоо болтол арилаагүй байна. Нэг удаа, бүр таван удаа тойроод үсгэд бас л арилаагүй байна хэмээн өндөр үзлийг үзэв. Энэ хархуу хэсгээс болж өөр хилэнг үзэх юм бол бас л хөرجин адил сэтгэлийн тэнцвэртэй байдал алдагд надаа. Тэгш амолоон оршиж энэ хэсэг б мэдрэмж мэдрэхгүй байгаа нэг хэшний үнэн биеийг ийдгээ хийсэн мэдрэмж байхгүй бол тэр л вэ мэдрэмж байхгүй юм чи яах вэ чухам юу болохыг хараа дахин бодог хэрэгтэй харин тэр ихэсэгд ховцос шүргэж байгаа бол ховцос шүргэхийн мэдрэ хэдэгэр энэ өнгөцн хэдэж мэдрэмж юм хэрв ховцоо ийлгэсэйг бол өөр амсгалын шүргэхийн мэдрэ энэнь чсэн өнгөцхөн боловч түүний мэдрээд цааш нь ахиараа маш төвчтэй Маш төвчээр дэ ажилласаар бавал тун удгүй бүхэл метрмиж метр их тэрш хатанд хөрнө. Энбिसлгын аргад хоёр гол хүчин зүйл байдаг юм. Эхнийх нь биеийн дөөсөх төрөл бүрийн метрмиж метрх, метр үжиг даврыг хөджөөлөх. Дараагийнх нь өөсөн метрмижийг метрэд зөвхөн ажиглах сурах. Мэдэрц сурах, харь үйлдл хийхгүй байхыг сурах. Энэ бислгэлээр та өөрийнхөө сэтгэлийг үнэссэн уурчлахыг суралцж болно. Бидний сэтгэлийн гүн хэсгийг үл мэдрэхүүтэй харькадаг богод өнөндөө энэ нь үл мэдрэхүүг огт биш үлэ. Энэ нь биеийн мэдрэмжийг өдөр шөнөгүй мэдрэлсээр байдаг. Энэ нь ахшин буруу сэтрэмжийг мэдэрч харил үйлчлэгийг өөрчлөж сарвайдаг. Мэдрэмж таатай байвал түүний зүг хүсн тимүүлж, таагүй байвал дүүн дөргөөснө. Ийм хүү сэтгэлийн гүний төвшин дөрвөлжд ур хэлэн хүсэл шимлийг өсгөх дадал зуршилтай байдаг энэ дадал зуршлыг өөрчлөхийнт улда энэ дадал зуршил үүсэж буй төр гүнд нь хүрэх ёстой энэ нь мэдрэмжийг ажиглах төр түвшинд хүрэх юмаа тавунаас олж уур хэлэн хүсэл шимлийг өсгөлгүй түүний үүсэн устдах үүсэн устхыг ажиглалсаар бай энэ мэтээр ажиглалсаар байвал айнада боддотны баглай нарийн тогтолцоог ойлгож ирнэ Баглын бүхий л хойл Жаннос өөрөө тодран гарч ирнэ. Энэ түгэмэл хойл амттай амгүй бүхий л өртнцээг захирж гадны дотныг нэгэн ижил үлчилдэг. Та энэ хойл энэ замьыг гадны өртнцөд болж үзүүлсэй харах төдийгөр өөрийн онхомсраараа ойлгохыг хичээж болно. Гэвч та түүнийг тулж мэдэрч чадахгүй байла. Тулж мэдэрхийн тулд та зөвхөн өөрийн биен дотоодд алжиглах хэрэгтэй. Тэгсээр л та төнийг мэдэрч эхлэх ба улмаар бүх эргэлзээ харилж мод тоортолж мэдрэх боломжтой болно. Үүнийг л энийл ажлыг бурхан баг шийсэн билээ. Хэдийгээр хааны ордонд усан хан хүү байсан ч гэсэн хажирхалтай хан хүү хааны ордонд мендэлсэнгүй. Харин тэрээр модны дор зэлмэг оختор хондор мендэлжээ. Та 6 наснаа байхад нэг удаа модны дор цүдэр цавл сууж байснаа генетикэн ордзор хамсаглыг ажиглан бясалгасаар сэтгэлийн гүн төвлөрөл самадгийн гүн шатнд бислэглээ гүн төвлөрлийн эхний шатнд хүрсэн ба энэ нь чисэн бас л цэлмэг тэнгэрийн дор модны дор гэрэс харж бясалгасаар 35 наснаада бас л модны ярал цэлмэг тэнгэрийн дор бурхны хотгиг олон гээж жаа тэгээд амттай гэнэ харалд энэ сургаал номоо бусад цааж номын хурдыг анхааруулахтаа бас л модны ярал Цэлмэг өхтөр гоон доор нас судрэ өндрө болж 80 нас надаа нерван дор үзүлэгтэй ч гэсэн модны доор цэлмэг өхтөр гоон доор инметэр түнэмдрэл тогอลдсан чухол явлууд модны доор цэлмэг өхтөр гоон доор болж тэр барь байгалийн нарийн цогцол дааг өрийн туршлагаараа бүрэн бэр төгс судалсан билээ. Багалийн гаднаас нь судалснаар хэн ч бурхан болон гээ гэрдэггүй Харин үннийг дотоод толон мэдэрснээр л тэр эр бурхны хотыг олсон юм аа. Тэрэр цаг үргэлжид нитчин каягадаа сэтгэв ёо. Өр ихэд дотод бицогцын төвшин дэлэрсаар байгаа бодит үннийг цаг ямаг таажилтсаар ба хэмсэн сургаснын эн вибрашна бэлсэл байсан юм аа. Эмбэлслэлий хийснээр байгалийн нарийн тогтолцод хойлыг дуршлагынхаа хэмжээнд ойлгодог юм аа. Эт багшны бэлсэх царийн хоолд Юуний юм хамгийн ойлгомжтой болж ирдэг зүйл бол өөрчлөлт бүх юм өөрчлөгддөг болохыг ойлгох явдал юм аа бидний бид цаг үргэлжлээд өөрчлөлт ховролд явгдсаар байгаа гадаа дөрөлтүн дэх зүсэн ховролд өөрчлөлт ялгаагүй явтнаа ховорч өөрчлөгддөггүй зүйл гэж үгүй тасралтгүй тасралтгүй ховрын өөрчлөгцсөөр байгаа амтай амгүй бүхэн тасралтгүй ховрын өөрчлөгцсөөр энэ нь нэг та өөрийн биеэр мэдрэх болно Өөр нэгэн үнэн зүйл бол бүх юм учир шалтгаантай байдаг явдал юм. Ям. Ямар нэгэн байдлаар тохиоллоор ямар нэгэн зүйл өөрөнгөж үгүй. Юм бүхэн му, нэг юм уу дөвнөөс олон шалтгааны улмаас болж өрнөдөг. Энэхүү шалтгаан цаашлан үр дагавар болж хувирдаг. Үр дагавар шалтгаан, үр дагавар гэсээр уунд, бүхэл ертөнцөд зэрэгдсээр бадаг. Үүний та өөрийнхөө туршлагаараа мэдэх болно. Өөр нэгэн зүйл бол Ур ямар байсан дагрын тим байдаг шалтгаан нь ямар байгаа шиг үр дагрын тим байна. Үр нь ямар байна? Jimsen түнтэй тат гадны ортонцотчсон энэ нэжлэх юм байдаг. Бидний биеийн дотордчсон энэ ялгаагүй. Гадны ортонцот нэгэн жишээ авъя. Жишээлбэл та хоёр үр сууллаа гэж бодъё. Нэг нь чихрийн дшингийн үр, нөгөөх нь халан орны маш гашгийн амттай jimsenи үр болох нимгийн үр. Тэднийг ижлэхэн бордоо Эцэгхэн нар усаар усалж арчлсанаар соёолж эхэлжээ. Юу болов о энэ их хрийн нүшингний хэсэг нэг бүр амттаа сайхан байхад энэ нэмбэгнээ хэсэг бүр маш хашүүн байдг нь ямар учиртай юм бэ? Байгаль дэлхийн нэгийг ин илүүд үзэж нөгөөг нь дутууд үзэв юу? Алис ул бүхний гүвэгч бурхан эн тэр нь нэгнийг нь илүүд үзэж нөгөөг нь алахчлан үзэв юу? Үгүй ээ хинч хэнийгч алахчлан үзтггүй Бага л хэнийгч ялгалгүй нэгэн ижил үлчилдэг. Бага л ихийн тогтсон зам юмс гэдэг юм. Бага л хэтийлээ өгч үрийг өөрийнхөө шинч чанарыг илэрхийлхтэн тусалдаг. Цихрийн нэшин чихэрлэг амттай байх нь түүний шинч чанар юм. Хайрын нимбгийн шинч чанар бол гашум билээ. Нимбэг жимсний нэгэн модоргож би дэргэд нь очиод тойрон мөрвж арц хөж амттан өнөртөн цэцэг жимс тэргүутныг өргөд нулимс цэлгнүүлсэн үдээр Э нимбэг модны тэнгэр мэ надад амтат жимс амтат манго жимс харлаж гэж насан туршдаа гожморгожсон ч гэсэн та нимбгийн гашуун жимс үртгэсвэнш амтат жимсээ хизээж амсахгүй байла. Хэрвээ та амт жимсхийг идэх хүсэж байгаа бол үрийг нь суулгах тал боломжтой байх ёстой. Хэрвээ та амт жимсний үрийг суулгасан бол амтат жимснээс өөр юуч үл гүрдэвсүү. Харин харамсалтай бид үрийг суулгах та анхаарал сарнижүй байж юу хийж байгаагаа өөн хааран Аш он жимсний үрийг суулгаж орхидэ билээ. Тарай харах болгоод бид амтат жимс, амтат жимс, надад амтат жимс хэрэгтэй байв гинэ. Тим юм гэж өрдөө байхгүй. Бир зовлонгийн үрийг тарсна мөртлөө. Гэн нэгэн бурхан Тэнгэр далдыг хүч аварчих байхаж демим орооддөг. Бурхан Тэнгэр ягаад зөвхөн чамаг аврах гэж төөний махтан зулгойт хот таа төөнийг хахуулдан гаргадсанаар тед баярлан таныг аварчих юм гэж үү. Тэгэр зөвхөн тант туслаад Босд туслахгүй юм гэж юу? Энэ бол галзуурл, энэ бол үнэхэр мохогдол юм шүү. Энд төрөглөөс хурдан салж, өнө мөний замд орох хэрэгтэй. Ямар л үрт харин тэр маягийн жимс боловсрохын мэдээж, тиймээс үрээс олгох та боломжтой байх хэрэгтэй. Үүнийг ойлгож, номын замд энхүү мохорлос гэтлег замд алх болох эрт орох хэрэгтэй. Эсдэг бол мохогийн харанхуйд өөрөө өөрийнхөө үүсгсэн үшө цовлон чанаж түүнээс салах арга замгүй болно байгалийн хууль бол хэнийг ч ялгуурлахгүй нэгэн ижил үйлчлдэг төгөөмөл хууль била өрн ямар вэ жимсэн яг л тийм таны сэтгэлийн үр ямар байгаа шиг үелийн үр нь яг л тийм таны үл ямар вэ түүнтэй адил үр дагуур ирэх нь батлагаа та бурхан багшийн ууд тохоолсон нэг явдал нэгэн удаа нэгэн залуу үйлсаар бурхан багшийн дэргэд ирж уулзчаа Бурхан багш юу болов гэхэд тэр уйлсаар л байлаа. Бурхан багш яав юу болов гэхэд өчигдөр ааманд таалал боллоо гэхэд бурхан багш заа тэгээд уйлснаар эргэж ирэхгүй шүү дээ. Юундаа уйлаад байна гэхэд би танаас нэг юм хүжирсе юм а. Юу юм бэ гэхэд миний эцгийн ханаас ямар нэг юм хийж өгөөч гэхэд бурхан багш би юу хийж чадах вэ лээ гэж. Та чинь чадал ихтэй хүн. Эн энгийн лам хувргуд гээд л ян зүрийн цангуул хийгээд Таалын блогсод деваажинд орох билетийг авдаг харин таньж чадалдаа хүн ямар нэгэн зүйл хийвэл эцэг мэнд виз битгий хэл тогтмол урших ногоон карстаа болно танд авигаа датад байна гэж бурхан багш түүнийг юу ч ойлгохооргүй болсон байгааг ойлгож тэр залуу ихэд хямрссан байлаа бурхан багш тухайн хүмүүрт тааруулж ойлгох олон янзын арга хэрглэдэг байлаа тэгээд бурхан багш чи заах яваад хоёр вар аваад хэрэгжээ Тэр залуу ихэд баярлан дотороо бурхан багш их чимээний хойноос ямар нэг юм хийх гэж байна гэж бодоод хоёр ваар авч ирэхэд бурхан багш нэг ийгэн тосор төрүг нөгөөг нь чулуугаар төрүг гэхэд тэр дорн ясаар хийжээ. Амийг таглаад хоёолонг нь голын усанд хийгэсэнд хоёр ваар гүндрүү яваад өгчээ. Бурхан багш залууг ламтөө авч ирээд хоёолонг нь хаг цог хийжээ. Бурхан багш авиг мөн аврахын долд ийм зам уул хийж байна хэмээн ихэд баярлаж байлаа. Энэхтгий горон бол агуур, асрэртний горон богод олон төрлийн соёл иргэлчлтэй горон билээ. Энэхтгий бол, билэ. бол хоёр түлийг иргэшүүлсэн агуур юм. Мурхан шиг төгсгэйгэрлт үрцсэн хүм байхад энэ залуу шиг мохор сүсэг сохор итгэл баригдагсад олон байдаг. Энэхтгий дэсгэх тал болход оршуулын ганцраваач чандралж хөөрийг нь хаах сутуу шатаж байх үед хүн том модороо гавлыг нь хаах цог зэжил байдаг. Ингэж гавлыг нь хаах цог ходо Диважгийн орны хаалга нэгдэж, өгсөн хүн диважинд хүрдэ гэж итэгдэв билээ. Тэр залууч өдр авгаа оршуулчихсан болохоор гавлын оронд Инварок хааллуулж байгаа юм байна гэж удаад, варыг нь хаагцотол, тосны усны гадаргуунд хөвж, чулуун ер олднод чэ. Тэгэд бурхан богш би хийдгээ хийлаа. Одоо тэр лам хувргаудад дуудан авшраад, чулуу менчии хөвөөж, тоос менчии живэж гэж бүгдээрээ гуйн морьг л үлдцгээ. Юу болохыг нь харъя гэхэд бурхан минь та тоглож байгаа байлгүй дэ ийм юм өрдө байхгүй шүү дэ чулуу уснаас хүнд болохоор ёроолд нь өлтгөл намта тос уснаас хөнгөн учраас хөв хөжиртаа шүү дэ гэхэд бурхан багш залуу минь чи ууралсны тухай сайн мэддэг бүртлөө бүхэн түгээмэл үйлчлэх номын хуйлыг олохыг хүсэхгүй байна гэж үу эцэг чинь чулуу шиг хүнд үйлэг үлдсэн бол доош отх нь гарцаагүй түүний хэн авалц чадах вэ Эцэг чинь тос шиг хөнгөн боин түйлэг улдсан бол төрөл л дэжлэхээс биш хэн хөлөөсөн чангах влэхэмэн алджаа. Мидрвүлжэд хэн нэгний төсхийг л хүсдэг. Ямар нэгэн алдгийн хүч намаг аварна гэж бодон өөрийнхөө төлөө юуч хийхгүй өөрийнхөө сэтгэлийн дадал зорчлыг өрчлэхийн төлөө юуч хийдэггүй. Үнээс болж бид бүхэн зовлонгийн хүлээсэнд хүлэгдсаар байдаг. Энэ хүн байгалийн хуулийг олгож түүний дагуу амьдарч чадвал Тэр хүн хамаг мунхрал гасл зөвлөнгөө сангэж ирж сайхан амтралар цангидгүйлээ. Үүнийг ойлгоод би өөрийнхөө үүлэнд хянуур байх ёстой юмаа хэмээншээд үйл үүлдэл гэж өвэ. Ямар үйл бидэнд үр хайралдаг ба хэмээ хацуулд гарнаа. Үүлэн дотроо биеийн үйл, хэлний үйл, сэтгэлийн үйл гэж байдаг. Хүмүүсийнхэнтэй биеийн үйл бол маш чухал. Харин хэлний үйл бол нэг их чухал гшвөгод Сэтгэлийн үйл бол ямар ч хамаагүй гэж ойлгодог. Харин бурхан багшд өдөддө ажил хийх аваас биеийн болон хэлний үйлээс сэтгэлийн үйл нь хамгийн чухал юм байна гэдгийг ойлгож ирнэ. Үнэхээр бие болон хэлний үйлд тодорхой хэмжээгээр нөлөөтэй боловч хамгийн чухал нь сэтгэлийн үйл юм аа. Биийн үйлийн эгэл сэтгэлээс их авдаг богод тэр нь хурцрхигдсаар хэлээр илэр хагаад дахин хурцрхигдсаар бийээр билээ олд энхээр би болон хэлний үйл нь сэтгэлийн үйлний биелэлтүүдийг зөв юм а. Эдгээр нь сэтгэлийн үйлийг хэмжих хэмжүүр төдий зүйл юм. Нэгэн жишээ гин давь. Нараата дангара тасрсан хинэг нэг би харангуута сэтгэлмэн уур хилэн үүснэ. Өөрөөр хэлбэл сэтгэлийн нүгэлдүүлэл хэллэг зөв юм. Энэ нь хүчрхэгцсэр хэлэр хэлэрэлрэн нөгөө хүн рүү зандран дүүнд урална. Энэ бол Хэлний нүгэлт муу уу? Энэ нь цааш хөжирхэцээр би ирэлрэж нөгөө хүнийг алгаднаа. Шэрв надад буу байсан бол түүний буудах байсан. Энэ бол биеийн нүгэлт үйл. Тэгэхээр энхүү бие хэлний нүгэлт муу уу гэж юу вэ? Энэ бол бидний сэтгэлийн үйлний биелэл, түүний хэмжүүр юм. Энэ бол бидний сэтгэлд үүссэн үйлний хэм хэмжээ юм. Нүгэлт муу уу гэж байгаа юм чинь буянц сайн үйл гэж байж л таараа. Хэн нэгэн ядарч дөрөдсөн үнийг хараа миний сэтгэл түүнийг өрөдөж энергиэхэлдэг энэ хүс сэтгэлэн азравсар хэлээрэлэрж түүнийг хайрлан энэрсэн үг хэлнэ энхүү хэлний сангүүлн цаашлсаар би ярилэрэн ямар нэг юм өгөхгүй юу биэр тосолна эн бол биеийн буян сангүүл юм би хэлний бүхэл буянд үйл болн нүгэлдүүлэн сэтгэлийн биел байдаг гэдэг нь бурхан багшийн ухаарл байсан юм мөхцөл сэтгэл тэгэл мөхцөл сэтгэлээр үлдгдэдэг гэдэг нь гэгэрсэн хүний ухаарл байсан бilä тэрээр эн тухайн өөрийн биер тулсан үннийхэ тухайн ин айлцсан байдаг манүппангма дмма манүсетхамнүмэя манүппангма дмма сэтгэл бүхний тэргүнж авдаг гэсэн утга та мано сета ийм учрас сэтгэл хамгийн чухал байдаг мано мая таны амьдрал догоос юм бүхэн таны сэтгэлийн урд дагвар байдаг манса чаэ бадутвена баас дэва каро дэва хирта нүгэл сэтгэлэр ариун бо сэтгэлэр үйлэг бий болон хэлэр үйлдөл дунн докх манเวти гангвай ва тупдан морины хооноос хөлөөсөн морин таргны дугуй морийг хааж авсан дагахта адил зовлон таны хааж авсан дагсаар байх болно ягаад гэвэл өндэс язгорын буруу ууцраас нүгэлт үлээхээр зовлон даг болно гэж үүн дэх нэгэн адилаар манс сэцэ псэн нэ భత్తివాక్కు routeva చెరు ఆరున్ సతిగళార బొయంద సతిగళార ఉయిలి బి బోలన్ హీలేర్ ఉల్ద్వల దున సం సోఖమన్నవేతి చాయావయన్నపయెని బుహీ లాస్రల్ తని ఓరీంతన్ సూదర్మెత్ హాచవ్సన్ దఖ్ వల్నో తా హాషాల యవన Таны зүдэр таныг дагахтай адил энэ бол баглын хоол юм аа. Иймээс суйран болсон сэтгэл ямар байх нь маш жогол юм. Юм бүхэн эхлээд сэтгэлд дүүстэг. Тэрн нь явсаар биеэр болон үг хэлэр илэрдэг. Инхэр таны хүлээх үр чимс буюу үр дагавар бол сэтгэлийн хандлага ямар байхаас шалтгаалхаас би болон хилнээс огт хамаардаггүй. Жишээлбэл би хэн нэгний дургуuntaг бол цаад өөрлөн хайшгарч Жимуу гаха жимуу нохо гэж хэллээ гэж бодъя. Танаа уранд хүн уурахара юу гэж хэлгий би мэдгүй л даа. Харин манаа инэтгэд жимуу гаха жимуу нохо гэж хэлдэг. Ингээд доромжллаа гэж бодъя. Эн бол нэгэн тахалтал. Өөр нэгэн явтал би ач хүүгээ шоро толсон тодгалсан байхыг хараад чи гаха шиг амтан чи нохо шиг амтан гэж хэллээ гэж ботгоод энээр хоёр тохиолдолд би үг хэлээрэ. Нэгэн ижил үг хэлсэн. Эн үгүй хэлж байхтаа миний сэтгэл хоёр ондоо байсан. Эхний удаа да хэрглэх үед миний сэтгэл өөр хилэнгээр дүүрэн байсан. Харин ачаа арахтаа сэтгэлд энэрл хайраар дүүрэн байсан. Инхэр байгаль сэтгэлийн үйлхийн дагуул өржимсэйг өгдөг. Би болон хэлээр үлдэж байгаа үйлээ зур дагавар ирдэггүй. Харин сэтгэл ямар баснас л өр дагавар шалтгааллах болно. Тэгэхэр бидний сэтгэл хамгийн чухал юм. Өөр нэгэн жишээ Нэгэн баян хүн эд таварачин ойд айлж явтал нэгэн дээрмчин таарж түүний эд баялыгын дэремтэгэж байхын баян хүн өвхийг үлгүссэнд дэремчин утга гаргаж ирээд баяныг гэдслүү хотголон амыг нь хөnöөжээ. Өөр нэгэн тоглолт хэн нэгэн алгаа тусж эхд өвдсэнд янз бүрийн юм хэрэгэлсэн боловч тус болцсонгүй. Эмчрэ таглаа хийх хэрэгтэй гэдэг хүнэгийг ширэндэр хөвтүүлээд мэс заслын утга гаргаж ирэнгээ өвчтнийг эцлөө хийдэл гайтаарж тэр хүн нас баржээ гэж бодъй. Энэ жишээнээс үзвэл дэрэмчин имч хоёулаа нэгэн ижил үйлэг биеэр хийж түүний урдунд хүн нас орсон байна. Тэгэхэр байгаль их гэнүү, бурхан тэнгэр гэнүү энэ хоёр хүн ижил нүгэлт үйлэг үйлс химэй шидэх гэж үү? Тэд ижилхэн хүн алсан нүлийг эдэлнэ гэж үү? Тэ юм огт байдаггүй. Сэтгэл ямар байхын хамгийн жохол. Дэрэмчийн сэтгэлийн хандлага уур хилэнгээр дүүрэн байхад Ям чүн юу сэтгэл өвчтэн аврах гисэн эмрэл хайраар дүүрэн байсан. Иймээс баглыгхийн хуйлыг дагу сэтгэлийн хандлаа. Сэтгэл ямар байсан ч л үүлийн үр тэр маягаар боловсрох билээ. Ийм сэтгэлийн байдал ямар байх нь маш чухал байдаг. Ийм сэтгэлэ чухалчлах хэрэгтэй. Иймээс сэтгэл уян яаж ажилдаг болохыг ойлгох нь чухал. Үүнийг л випашна бисгал танд сургах юм а ин бिसлгэл бол задлан шинжилж авсаар бид цогцыг бүхэлдэн ажиглан үзсэр байх арга техник юм. Да яууч хийхэрэггүй зөвхөн ажиглаж байгаагаар нь ажиглаад л байх хэрэгтэй. Дээхэн бол байгаль жамаас ороо өөрөө задран бодгорч задлан ангилэгдсаар байх холноо. Эхэн үед биийг ажиглан явход энгийн багттай мэдрэмжтэй тулгуурх боловч тэднийг ангилэн задлсаар та бүхэл биеэр Наринаас нарийн энергийн урсгал, долгионы урсгал бол хойрог төр шатанд та хүρνэ. Энэ мэдчлэнгээр сэтгэлжсэн ангил нь задлаж болдог. Түгүсгэрсэн борхон, бие болон уюуны бүрэн шинжлэн утсан байдаг. Бич зөксий задлан явсаар түүний эдсэн эдсэн хэсэг болох өчүүхэн жижиг атом молекулд гөрж түүнийг ашта калапа буюу цааш үл ховаагдах 8 зүйлээ нэгдэл болохыг олж тогтоожээ. Төнцийн сэтгэлийг хисэн дотор шинжлэх судалгаар хүнд 121 төрлийн сэтгэл 52 төрлийн сэтгэлийн номбадыг ол тогтоожээ. Сэтгэлийн ном гэдэг нь сэтгэлд үүсэх нүгэлд буйнд бодол зэрэг ийхэлнэ. Одоохондоо та бүхэн веб бачнав зэслгэлийн цисэрлэг яаж л явж эхэлж байгаа болохоор эдгэр 121 сэтгэл 52 сэтгэлийн номыг олох гэж хичээсний хэрэггүй. Одоохондоо сэтгэлийн дөрвөн хэсгийг Хэрэгэн ажилдаг болохыг ойлгоход л хангалттай. Сэтгэлийн гол дөрвөн хэсэг байдгийн ихнийхин төрүүний хэлээр, бурхны хэлээр винья гэдэг байлаа. Энийн нөмрийн хэлээр тийм мэдхүү богод үүний өргөн зөвхөн мэдхэдлаа. Биднийд чих, хамар хэл бий. Мун сэтгэл зэрэг мэдрэхүүн 6 эрхтнүүд тус тусда винья та байдаг. Ямар нэгэн дуу аваад чиг тусгад жихний тимэдхү ажилна дурсхөрөг гэрэл өнгө нүдэн тусгад нүдний тимэдхү ажилна өнөр хамартаа шөрөхөд хамрын тимэдхү ажилна амт хэлтэд шөрөхөд хэлний тимэдхү ажилна ямар нэгэн зүйл биеийг шөрөхөд биеийн тимэдхү ажилна ямар нэгэн бодол сэтгэлийг шөрөхөд сэтгэлийн тимэдхү ажилна энэ метаар эдгэр 6 винья Ямар нэгэн юм зүрхээ зөвхөн мэдхөөрхтэй. Цихэнд ямар нэгэн дуу байшрэхэд цихэнд ямар нэгэн юм болж байна гэдгийг л мэднэ. Ин гингүүд бидний сэтгэлийн дараагийн хэсэг ажла хэлнэ. Үүний тэрвийн хэлэнд саньня гэдэг байсан бөгөөд үний нөмий орчуулга бол хуран мэдхүй юм аа. Цихэнд дуу байшрэхэд сэтгэлийн ихний хэсэг цихэнд ямар нэгэн юм дууллаа гэдгийг мэдэн гүд саньня түүнийг таних ямар дуу байваг магц мого хараасан үгтэй таньж мэддэг тэрвэр уур төрмтлүүлсэн мэдлээ дараа толгоорлон тэр дуу авьяаг таньж мэдих төдийгөр дүнэлтэй тэр төрн хийж хараалын үг байна маш муу гэх юм уу аа магцсан үг байна маш сайн гэх мэт дүнэлтэй хийдэг энэ мэтэр сэтгэлийн хоёр дахь хэсэг ажиллаад дуусангууд сэтгэлийн гурав дахь хэсэг ажиллаж эхэлдэг бөгөөд үүний тэрвйин хэлээр ведна боё мэдрэмж өгдөг байж аа Энийн махцсан үг байна. Санхэр гэсэн дүгнэлд гарангууд таны биед сайхан таатай мэдрэмж 부여 болгохыг ажиглана. Сэтгэлийн хоёр дахь хэсэг үргэв гүздгэж энэ хараалын үг байна. Маш муу гэж төгнөнгүүд бидний биеэр таагүй мэдрэмж үүсдэг. Ийм хүү сэтгэлийн гурав дахь хэсэг бийнт үсэг таатаа таагүй -та мэдрэмжийг мэдэрнэ. Ийм хүү ведэгэн үсэн гүд сэтгэлийн дөрөв дэх хэсэг толгойго өмдөлгдөг үний төрлийн хэлээр Санкара гэдэг байла. Үний номын орчлогон тиймэдгүй юм. Үний ажил бол хариу үйлдэл хийх явдал. Үнийг олон удаа давтан хэл고 уужраас сайн тогтоож аваараа Санкара энийн бидний сэтгэлийн хариу үйлдэл юм. Энийл гисий бидэнд үр дагаврыг, үр жимсээ авчирнаа. Бидний сэтгэлийн эхний гисий болох тиймэдгүй ямар жүрийг өсгөхгүй. Хорон мэдгүй ч гэсэн ямарч үр дагавар ивчэрхгүй мэдрэмжж гсэн үр дагавар ивчэрхгүй харин энэ санкара хариу үйлдэл жинхэнэ үүлийн үр юм а ягад юл та магтаалын үг сайхан үг гэж төгнөнгөөд таата мэдрэмж үзэж тэгсээр та түүний хөсөж шунлыг үсгэн хараасан мулсан үг байна гэж мэдэнгүй таны сэтгэл би үүнийг хөсөхгүй байна гэх уур хилэнгийн дургуузлыг үсгэнэ Эмэс Энал Санкара бидний үлийн үрийн жимс хайрлагч нь вэ? Санкара ямар байна? Тэр маягаар үр жимс бололцорно. Бид гурван төрлийн үлийн үрийг Санкараг үүсэх сар байдаг. Нэг нь усан дээр хуруугаараа зурхтай айдал, зурнгуут нь тэр турсаалга болно. Хоёр дахин далайн иргэн илсэн дээр зурхтай айдал, өвлөө зурсан зурв оройг далга болно. Харин гурав дахин бол хадмын дэрсэлсэн бижгтэй айдал үүнийг арилхад хэдэн 100 жил шаарлагта байлж магад энэ 3 дах үлийн үр хамгийн аюултай бид үүнийг л өрүүлж л хийж байдаг байла өргөлж л уурлаж уцаарлаж санаа зовж дарамттанд орж стрессд орж байдаг бидэн хэр бутгуудыг дахин дахин давтан үсгсэр байдаг болохоор энэ санкара улам бүр гүнзгий болж өмнөх 2-оос илүүх цовлон бидэнд авчирдаг үний та имэсллогий хийснээр сай байглах болно. Бидний сэтгэл оюун хэрхэн ажиллаж, бие цогцтой хэрхэн холбоотой байдаг. Бидний санкара хэрхэн улам бүр гүнзгэрдгийг ойлхолно. Хэрвээ да бүх энэ имэсллогийн ачаар хянамга байдсан ажилласаар байх юм бол зовлонгоос салдаг болохыг ойлгож таа болно. Өдрийн турш pues бид санкара үүлийн үрийг арааран үсгэсээр байдаг. Би энэ ямар нэгэн зүйл болонход мэдрэмж үсэж та хариу үйлдэл хийж үнийг акшн бүр хийсаар л байгаа шүн унтахаар хэдхэв та өдрийн турш үзсэн санкараануудыг санахын хичээвэл таны хувьд хүчтэй нөлөөлсэн 1 2 нь санагдаж би тэвдэггүй байж би тэвдэггүй байч минь харамсна мөн сарын эц санахын хичээвэл 1 2 хан санкараал санаанд орно мөн жилийн эц 1 2 л санаанд орно энэ маягаар амьдралын эцсийн үеэр хүүхэд хамгийн гүн үндэсий санкара сэтгэлийн өнгөн хэсэгт гарч ирнэ. Амьдралынхаа эцсийн мөчд таны сэтгэл ямар байна? Дараагийн амьдралын эхний мөч тэй мэл байх болно. Эцсийн мөч сайхан мөхө байгаас дараагийн мөч шалтгаалдаг. Хэрвээ эцсийн мөчд таны сэтгэл чулуу шиг хатуу байвал дараагийн амьдралын эхний мөч тэй мэл хатуу байх болно. Хэрвээ тос шиг зөөлөн бол Дараагийн амьдрал аянда аз жаргал дуурм байх болно. Иймээс эцсийн мөч юмар байх нь маш чухал. Иймс бид амгалан тайван байдлаар өхс зорхогод үүнийг веб башна бэлгэл заадаг юм. Хүн болгон өхдөө веб башна бэлгэлч гэсэн өхнээ. Веб башна бэлгэлч гэсэн эцэмжсэн олон мянган бэлгэлч талбарлалсны марга 100 орчим хөвн ухаан атлаггүйгээр ойлж гонилгүйгээр гу аль саналгуугаар тааллуулсныг би саймтэн тэдний нэмсгэлэн өхөл ирж байна өхөлж байна гэдэг мэдрэмжтэйг ханд ажилэн ажилласаар эдсийн мөчтэйгээ зологдог өхөл гэдэг бол тушаал давшиж байгаагаас биш доошлж байгаа хэрэг огт биш өндө үйлч хайлхын хэрэггүй тэр үнэга чирдж тайван байсаар энертинцаас одсон төрөл тайшилснаас биш харин доошлоогүй билээ тэгвэл бэ башна бэслгач амгалан өвхөн ухааныг эзэмшсэн байдаг учраас өвөөхдөө хизээч үйл цайлдаггүй амглан амьдар хуханыг эзэмшсэн хүн л амглан өгч чаддаг таамаглан тайван амьд сураагүй байж өвөөхдөө энэ юмсгэлэн тайван байж чадна гэх боломжгүй юм иймээс та амьд дахууда амглан амьд сурах хэрэгтэй богод энэ нь амглан өвхөхд тус болно та бүхэн энэ хүү амьдрах хуханд суралцах байнэ гадны үнэ, болох юм болгоно та тад мэдрэмж үүсэхнэ сэтгэлийн ихнийг ямар нэг юм болж үг мэдгээд хоёр та хэсгэн дүүнийг таньж дүнэлтэйгө хөд энэ дүнэлтийн дагуу та та таг мэдрэмж болж хурдаг хэрв та өөрийнхөө сэтгэлийг эдгэр та таг мэдрэмжийн хერхэн давтуулгүй түүнийг боддоор ажиглахын бол та өөрийнхөө сэтгэлийг гүнээс нь өрчлж байгаа юм та хариу үйлдэл хийлэж гисэн тэр санкараага Дахин дахин давтахгүй бол тэр санкараа тийм ч гүн ёзгорд санкараа болохгүй юм. Анхны алхам тавьж байгаа болохоор ихэнхдээ өвдөд байна. Энэ хэцүү вэ? Тэр хэцүү вэ гэх бодол төрнө. Энэ бол бидний хуучин дадал зуршил белэ. Гилэж та хаая. Инновч хирвдан өрөвчлөхийг н харья. Би уур хилэнгийн даруулхлын санкараа гүсөхгүй зөвхөн ажиглая. Зөвхөн ажиглая гэх моц байсан таа нэгэж ажиллаж байсан энэ мүчүүд гайхамшигта сайхан мүчүүд хэдэн хорм ингэж ажиллаж байсна та дахиад л хариу үйлдэл хийж эхэлдэг ингэж байсна дахиад л өннийг ажиллаж тэгэж байсна дахиад л хариу үйлдэл хийж эхэлнэ өннийг ажиллаж байдагэр акшнууд нь цаашин агсаар хэдэн секунд хэдэн минут болно энэ маягаар та өөрийнхөө сэтгэлийг алгуур өөрчилж зовлонгоосалж эхэлнэ та хариу үйлдэл хийв удаан хугацаагаар давтхна да зовлон доо живж байгаа хэрэг юм үүнээс л салах хэрэгтэй да гайхамшигт энбэлслэгийг суралцаар хүрэлцэн ирсэн байна үлдсэн 6 хоног бол маш чухал өдрүүд энбэлслэгийг чадах ч нэгээрээ эцэмшээж үүнээ бүхэл амдралынхаа туршид зөвөр ажиллах хэрэгтэй үүнээ амдралда зөвөр хэрэгжүүлэх хэрэгтэй үүнээ зөв ажиллаж үлдсэн 6 өдриг өр дүнтэй өнгөрүүл Ийм сайхан ариусл гэгэрлийн замтаа удирсан болохоор цаг мужуурийг үрдөнтэй гөрүүлээ. Бод утныг зөвхөн ажилласаар л байгаараа. Энд олдсон сайхан уурал, сайхан ховдогол, сайхан боломжийг таатан сайхан урансолыг зөвөр ашиглаараа. Энэ гайхамшигт ариун нм даммаг сатризм шиж санкара гүн санкараг үсгдэг мохоглал салж нисван сэнгүүлсэнэ салж үнэн амгалан үнэн жаргалан эдлэн цангих болтуга т с ө м